меди пас эмнэлгээг үнгүй авч хууль бус хувьчлал явуулсан гэж Монгол Улсын засгийн газраас үзээд бүрсийн оншилгоо эмчилгээний төв болгох шийдвэр гаргасан. Тиймээс өнөөдөр Монгол Улсын шатар сайд болон төрийн өмчийн болгох зохицуулалтын газар холбогд халтны хүмүүс газар дээр нь ажиллаж тус эмнэлгийг Эрдэнэт үйлдвэрт шилжүүлээ өглөө. 2015 онд Эрдэнэт үйлдвэр төрийн өмчт үйлдвэрийн газрын 70 тэрбум төгрөгөөр Эрдэнэт меди пас эмнэлгийг барьсан. Тухайн үед Эрдэнэт үйлдвэрийн захирлаар ажиллаж байсан даваа царин тушаал гарган Медипас компанид хувьчлагтаа Монгол Улсын засгийн газраас давсан шийдвэр гаргасан нотлох баримтаар батлагдсан байна. Үйлчлэн хамтын ажиллагааны гэрээ байгуулалтаач зөвхөн нэг тал ашигтай байхаар зохицуулт хийсэн байсныг төрийн өмчийн бодлого зохицуултын газраас мэдээллээ. Болвол 11.3 гэдэг заалтан дээр бол ямар нэгэн маргаан гарах юм бол Сингапурын олон улсын арбитражийн шүүгээр одоо шийдвэр хүлэн гэдгийг оруулсан байлээ. За нөгөө нэг заалтан бол ямар ч тохиолдолд хэрэг ир гэрээг ямар нэгэн байдлаар одоо зөрчих ийм хөдөл гаргахын тохиолдолд бид нөхөн төлбөр болох 30 гаруй сая долларыг авна гэдгийг зөвхөн нэг талын одоо ийм одоо хүсэл зөвлөлтийг тоолсон шаардлагатай хэрэгтэй ийм одоо гэрээг байгуулсан байгаа юм. Улсын үйлдвэрийн хөрөнгөөр баригдсан ч өнөө хүртэл хувийн хөвчлийн өмчлөгчд бүртгэлтэй Эрдэнэт Медипас эмнэлгийг улсын өмчлөгчд буцаа авч бүсийн тухайн эмчилгээний төв болгоно. Энэ эмнэлэгт ажилтгдагдах 120 гаруй эмч ажилчдад энэ шилжилт ямар нэгэн байдлаар нөлөө үзүүлэхгүй цаашдаа үйл ажиллагаа хэвийн үргэлжлүүлэх боломжтой гэдгийг шатар сайд онцоллоо. Тэгээ энэ мэтээр ингээд төрийн өмч үнгүүддэг, үнгүү авчаа дээрээс нь дахиад төрийн хөрөнгийг дахиж авдаг, төрийн мөнгөөр өөрийнх нь хөрөнгийг худалдаж авдаг, ямар нэгэн төлбөр тооцоо хийдэггүй, хууль дүрм зөрчсөн, хууль ёсны шийдвэргүйгээр хувьчлуудыг хувьчил нэртэйгээр ингэж одоо булгаад хануул хийдэг асуудал цөөнгүү байгаа учраас эдгээр ажлуудыг зэгцлэх ажилд засгийн газар онцгой анхаарч байгаа. Эрдэнэт Медипас эмнэлэг өдөрт 500 орчим хүнд үйлчлэх хүчин чадалтай, дүрс оншилгоо, дуран лаборатори, амбулатор, урьдчилан сэргийлэх үзлэг, яралтай тусламж, эрчим дэмжлэгээ, мэдээгүйжүүлэг, хэвтэн эмчлэх тасагтай улстай томоохон тооцогдох эмнэлэг юм аа. Цаашдаа ч үйл ажиллагааг нь доктортой үргэлжлүүлж, одоо байгаагаас илүү чанар хүртээмжтэй ажиллахад анхаарч ажиллана гэж Эрдэнэт үйлдвэрийн удирдлагууд мэдээлж байгаа юм аа.